Маргаашаар бүү сайрах гэсэн Бурхны үг байдаг. Сайн мэдээний ажлыг маргааш гэж хойшлуулах ёсгүй. Өнөөдөр өнгөрвөл хизээч боломжгүй. Дахиж олдохгүй тул өнөөдөр чухал. Өнөөдрийн ажлаа үр дүнтэй хийх ёстой. Баруун зүгээс үүл гарвал бороо орхон гэж норохгүй байх бэлтгэлээ хангадаг шиг хүмүүс шинж тэмдэг харвал цаг тухайд нь бэлтдэг. Саяхан Америкт зарим хүн гамшиг болоход бэлтгэж агуулхаа засан хоол хүнсээ хадгалж байгаа нь мэдээгээр гарсан. Энэ нь сүнсээ аварч чадахгүй, эцэг хүртэл амжиргааг нь залгуулж чадахгүй ч гэлээ тэд найдах зүйл олж чадахгүй дэл ийм юм бэлддэг. Тэдэнд мөн хамиг өгөх бурхан байгаа учраас Сионд хурдан ирээрэй гэж хэлцгээе. Цөлд 40 жилийн турш Израильчуудыг тэжээсэн нь бурхан. Үүнийг мартсан ард түмэн өөрсдийн бодлоор зүтгэж байгаад сүрсэн. Бид бурханы нэгүслийг мартахгүй байцгаая. Та нарыг юрууж, мөнхай мөхч, бүх зүйлээр хангадаг бурханаас зуурах ёстой. Та нарт туслах нэгэн нь бурханаас өөр байхгүй. Бурхан сонор сэрэмжтэй бай, бэлэн бай гэж айлдсан. Гинтийн гамшиг учрахад яаж чадахгүй өрөвдөлтэй хүмүүст бурхан хамгаалдаг Сионыг зааж өгч нэг сүнсч болов аврах нь сэргэг байх арга юм. Тунхаглах нь бэлэн байгаагийн илрэл. Тамийн шийтгэл амсах байсан биднийг үзэсгэлэнт Тэнгэрийн хаанчлалд амьдрах болгосон эцгийнхээ ачийг юугаар хариулах уу гэдгээ бодцгоё. Бурхныг хамгийн ихээр баярлуулдаг зүйл бол өхөж буй сүнсийг гэмшүүлж, хайртай хүүхдүүдийг нь олох явдал юм. Уйггүй хайвал өнөөдөр ч Тэнгэрийн хагтсан гэр бүлээ олж чадна. Гэвч өнөөдөр олохгүй бол маргааш л олъё гэж хойшлуулвал хэдэн мянган жил өнгөрсөн ч олж чадахгүй. Хойшлуулалгүй бурхны үгийг угаарсан даруйдаа хэрэгжүүлэх нь дээр. Өөрийнхөө төлөө эд баялаг хураачхаад бурхны өмнө үл бялхдаг мунхаг хүн байхын оронд сайн мэдээний төлөөх зүтгэлээ Тэнгэрт хуримтлуулцгаая. Сайн мэдээнд хичээвэл Тэнгэрт шагнал авах болно. Өнөөдөр гих нэг өдрийг бурханд таалагдах сайн мэдээний төлөө амьдрал Тэнгэрт их ёроол хураана. Тэнгэрт нүгэл үйлдэж, дэлхийд хаягдаад өөхөх тавилантай нүгэлтнүүдийг аврахын тулд эцэг бидний оронд нас барж, шинэ гэрээний алгасал баярын үннийг тогтоосон. Загалмай дээр өөрийгөө золиосолж, хүүхдүүддээ алгасал баярын талх дарс идүүлж, аварсан ивэлийг нь мэдэж гимээн, сайн мэдээнд сэтгэл гаргаж, яаж эцгээ баярлуулах уу гэж бодно. Хэрв бурхны нэгүслийг мартвал дахин нүгэл үлдэж, бурханд ачлалгүй хандаж, хажуудах олон хүн тунхаглахыг нь хүлээж байгаа ч тэднийг үл хайхарна. Тунхаглах нь нүсэр ажил биш. Хагцаж салсан манай Тэнгэрийн гэр бүл мөн үү гэж асуух нь л тунхаглал.
Эцэг Тэнгэрээс алдагдсныг хайхаар махан биеэр ирж Библиэд цүнхээ үүрээд айл болгоны хаалга тогшиж тунхаглаа эхлүүлсэн. Эцэг хажуугаар өнгөрөх хүмүүст цэцэрлэгт хүрээлэнд ч тунхаглаж ажил дээрээч сүнсээр махан биеэр хайр түгээж тунхаглах жишээ үзүүлсэн. Хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх вүлээ? Үхээд тамд орох хувь тавилантай сүнснүүдийг Бурхны талд хөтлөх нь хамгийн агуу хайр юм. Хүн бүр мөнхөд амьдрах арга зам мэдхийг хүсдэг. Аврагдах боломжтой хүмүүсээс бүү нүүр буруул. Уулдсан хүн бүрд Бурхны үгийг итгэлтэйгээр тунхаглаарай. Эцэг Библиэд маш тодорхой бичсэн амийн талхыг авч бусдад идүүлэхэд л болно. Гайхамшиг газар авч байгаа энэ ертөнцид зовж байгаа хүмүүст мөнх амийн талх идэхээр Сионд ирээрэй. Гамшигаас аврагдах алгасал баяр байгаа гэж эрч хүчтэйгээр тунхаглацгаая. Олон сүнсийг Бурхны талд авчирч нэрсээ Тэнгэрт од мэт гэрэлтүүлээрэй.